Сайн байцгаана уу? Сахал Отгон байна. За, өнөөдөр та нартай би нэг багаж танилцуулъя. За, би үргэлтийн холбоонд дадлагын багш хийж байхад энэ Supco VG64 гэдэг вакуум гейж буюу вакуумметр багаж байгаа байхгүй юу? Энэний өмнөх VG64A гэдгийг хэрэглэж ирсэн холбооны багаж данстай. За, тэрийг би 9 жил хэрэглэсэн сургалтанд. Тэгэхээр тэр бол одоо болтол ажилладаг, хэвийн ажилладаг, бүх юм маш сайн. Тэгээд одоо энэ Supco VG64B гээд дараагийн загвар нь гарчихсан байна. Одоо янз бүрийн YouTube-ийн бичлэг үзээд Америкт байгаа энэ талаар бичлэгнүүдийг үзэхээр яг энэ багажийг маш их ашиглаж байгаа. Энэ вакуум метрийг. Тэгээд захиалаад авлаа. Сахал Отгон энийг авчрах каналыг нээсэн. За, тэгээд энийг манай дэлгүүр дээр одоо худалдааж эхэлж байна. За, тэгээд ирэхээр нь яг өөрийн биеэр үзэж харж байгаа та нартай бичлэг хийж тавья гээд одоо өнөөдөр бичлэг хийж байна. За, lifetime sensor буюу одоо насан туршийн одоо эвдрэхгүй ажиллах юм мэдрэгчтэй гэж бичсэн байна. Энэ үнэхээр үнэн. Valve-ийн вакуум метр маань за миний хувьд бол нэг жил ашиглаад ноднин нэг нь хэмжигдэхүүн алдагдсан. Энэ жил бас нэгийг ашиглаад дахиад хэмжигдэхүүн алдагдсан. Тэгэхээр нь ер нь эрэл судал болж байгаад яг энэ Supco-гийн VG64 энийг олж авъя гээд авчруулсан. За, задалж үзье бүгдээрээ. За, Европын сайтнаас ирсэн. За. За, яг өмнөх нь бол VG64A гэдэг нь бол саарл өнгөтэй. Та нар одоо миний бичлэгийг үзчихсэн бол нэг юм саарл өнгөтэй, цэнхэр нүүртэй яг адилхан ийм бичигтэй ийм брендийн вакуумметр байгаа. За, энэ болохоор одоо ингэж харсан чинь Supco VG64B гээд next gen одоо дараагийн загвар нь гарсан байгаа. За, өөр дээр нэг юм дэгээтэй байна. А мөн ийм соронзтой байна. За, нэлээн сайн соронзолдог бололтой. За, ингээд ашиглана. А вакуум тогтоо нэг талдаа залгаж болно. Хоёр талдаа залгаж болно. За, ингээ асаагаад харъя. Асаангуут өөрөө калибрац хийж билээ. За, тэгээд нэгжнүүдээ сольж билээ. За, бид нар бол микроноор хэмждэг штэ. За, ийм сайхан шинэ багаж ирсэн. За, мэдээж чанартай юм учраас үнэтэй. А тэгэхдээ таны насан туршийн үнэнч эвдэршгүй багаж чинь байх болно. За, сонирхвол тэгээ манай дэлгүүр дээр ирж үзээрэй. Баярлалаа.